Тэгээд өглөө 6 мөргөө тэнд Яац юм бэ миний муу дүү? 8 өнгөрөөгөөд Ямар их хурцсан юм бэ? Юм идсэн юм уу миний дүү? Үу чи ямар хөөрхөн бомбор хүүхэд байлаа чи, ямар аймар толцсон юм бэ гүй энэ чи. Дүүр харж марлаа будаа холдсон байгаа юм. Тийм биш тийм чи тэгээд юу хийж байгаа хоёлаа харъя. Харъя хөө харъя. Хөөе болохгүй. Яац юм? Юу энэ дэлгүүрээ холддог чинь бүр аймар юм. Юу аймар гэж Үгүй болохгүй. Бүр аймар та мэдэхгүй. Хамаагүй хамаагүй танай найнаа чинь ч гэсэн бас яг цагаад бол тийм жамаар амьтан биш шүү дээ. Хэрэггүй. Тийм ээ. Юу юу гэж байгаа юм чи? Юу аймар гэж өстө нэрээ. Та Танай мэдэхгүй. найнаа чинь ч гэсэн яг цагаа тулах юм бол. Хөш дурака. Юу хийгээд байгаа юм бэ? Өнөөдөр юу хийсэн? Энэ юу юм? Тоошоороо арчаад энэ минь гөрхийг цэвэрлэхгүй яасан? Хэдийн юм үлгсэн? Мөнгө төгрөг байна уу? Орлого орсон уу? Орсон орсон энэ орсон шүү дээ. Хаана энэ хаана энэ хаана энэ хаана энэ хаана энэ? Ажил сайн хийж гинүү дурака юу хийгээд байгаа юм бэ чи? Хийж байгаа. Аа чи? Оош ош Уучлаарай. Ой. Чи тавь. Үгүй чи тавь. Чи тавь. За тавь. Чи тавь. За зэрэг тавь. Зэрэг тавь. Ой зэрэг тавь. За. За 1 2 50 өө. 3 тавих гэж байна ой. Тавих гэж байна. За 1 2 3 ай. За. Йоо шта. Чи одоо тэгээд зодолдож модолдож чаддаг байсан бол тэр мэрийг хэлэхэд яадгийн. За уучлаарай. За миний буруу шта, миний буруу. Чи яасан гэдгийг хэлж ийж өрсөлдөлтэй. Үгүй чи хүний дүү зодоод байхаар чи би чамаа өрсөлдөлгүй яад юм бэ? Аа за миний буруу. За ёстой уучлаарай. За ёстой уучлаарай. За уучлаарай. За хоёлаа ёстой танилцъя. За ёстой миний буруу байсан байна. Танилцъя хоёлаа. Наа наа. За молор. Моги. Аа. За за. Тийм. За ёстой уучлаарай. За алив юу яая? За намайг ёстой уучлаарай заяа. Алив энд хувцас хунар гоё юм байна уу? Чи сонго. Би чамд аятайхан байвал одоо үгүй. Чи юунд дуртай? Ийм гоё цамцанд дуртай юм уу? Палааж авмаар байна уу? За намайг ёстой уучлаарай заяа. За ёстой уучлаарай. Ёстой уучлаарай. Энэ хавтаа манайх сая шинэ бараа ирсэн. Хэдэн төгрөгийн бараа өгөх юм чи? Би хүснээр л авна штэ тэгээд. Ав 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 ав. Өгөх юм уу чи? Өгнө өгнө. Манай дүүгийн бас цалинг өгөх юм уу чи? Өгнө өгнө өгнө. За тийм үү. Ёстой уучлаарай. Ийм аймар хүчтэй гэдгийг чи мэдсэн бол хэн чамтай зодолдох юм Оо бэ? тийм үү. Чи яг бас харсан чи их дажгүй царайлаг юм биш үү? Тэгээ над шиг. Би ч бас царайлаг шүү. За өмсөж үзье үзье найз. Ёстой гоё бараануудтай байна. Чи өмсөж үз. За тэгээ. Зээхөө эхөө гэдэг шиг за саг сайхнууд хаалттай групп маань бас ийм хөөрхөн хувцас зардаг болсон. Ерөөсөө өчигдөрхөн буусан шинэ хувцаснууд байгаа. Айгүй сонголт өргөнтэй. Тэгээ ихэвчлэн бол дандаа залуу охидуудын моднууд билээ те. Би ч тэг хөгшөрсөн мэдэхгүй. Залуу модтой охидуудын хувцсыг өстө өмсөөд алхаж өгсөн байгаа сте. Тэр нь бол миний царай гарахгүй бол ингээд ард талаас нь ч юм уу ингээд харах юм бол ер нь жоохон 18 настай охин шиг л харагдаж байгаа сте манайхаа. Ой. Тэгэхээр зэрэг дандаа залуу охидууд маань бас залуулаг харагдмаар санагдаж байгаа бүсгүйчүүд маань манай саг сайхнууд дэлгүүрээ сонголтоо хийгээрэй. Манай хаяг шинэ бөмбөгөр шиг худлаа ярьсан хуучин бөмбөгөрийн өргөтгөл байдаг штэ. Өргөтгөлийн Б корпусын 247 дугаар лангуу 2 4 7 дугаар лангуу. Тэгээ та бүхэн ирэнгүүт бас үнийн хувьд ч гэсэн маш боломжийн айгуу дажгүй боломжийн үнэтэй мөртөө материал сайтай, чанартай ийм хөөрхөн хөөрхөн бараанууд ирсэн байлээ. За тэгээ та бүхэн минь сонирхож үзээрэй. Саг сайхнууд онлайн шоп болон дэлгүүр..